Ийм 809-т ерөнхий шалгалтанд бэлтгэж байгаа сурагчид зориулсан номны уусах чанар бүлэг сэдвийн зарим бодлогыг бодож тайлбарлая. За 466 дугаар даалгавар дараах нийтлүүдийн аль нь усанд сайн уусах вэ? 466 467 бол төсөөтэй даалгавраад. За тэгэхээр бид нэр энэ уусах чанарын өснөгтийг хараад бүгдийг нь цээжлэх боломжгүй. Тийм учраас бид нар нэг тодорхой зөв тогтлуудыг мэддэг байх хэрэгтэй байна. За жишээлбэл хамгийн ихнийх нь энэ нитрат. Тэгэхээр нитратта ингэж байгаа. Нитратын давс бол бүгд усан дуусна. Тэгэхээр бид нар усан дуусдаг давсны жишээ гаргахдаа нитраттай давс сонгох юм бол хамгийн тохиромжтой гэсэн үг. За хоёрт нь бид нар литий, натрий, калий ингээд энэ металлуудыг харахаар тэгээд аммон эднийг харахаар ерөнхийдөө бүгд уусдаг байгаа байхгүй юу? За ер нь бол ингэсэн үг. Нэгийн А бүлгийн давснууд литийн карбонатаас бусдын литийн фосфат тунадас байсан тийм ээ. Литийн фосфатаас бусд нь усан дуулна. За ийм зүй тогтлыг бол иймэрхүү зүй тогтлуудыг бид нар цээжлэх хэрэгтэй гэсэн. Тэрнээс энэ өснөгтийг бол бүхэлдэн цээжлэнэ гэдэг бол хэцүү шүү дээ, тийм ээ. За холоортой болохоор ерөнхийдөө дараа нь бид нар энэ холоорыг авч үзнэ. Холоортой бол ер нь бол мөнгөний холоорид тэгээд хар тулганы холооридоос бусад холоорид ууснаа гэсэн. За тэгвэл мөнгөн усны холоорид энтергээд тунадас байдаг л да. Энэ дээр мөнгөн ус байна уу? За мөнгөн усны яг энэ мөнгөн ус холоор хоёр нь биш. Яг мөнгөн ус холоор хоёр нь бол уусдаг гэсэн үг. За тэгэхээр ерөнхийдөө бид нар мөнгөний холоорид хар тулганы холооридоос бусад холоорид бол ууснаа гэдэг. Ингээд ойлгочих хэрэгтэй. За гих мэтчлэн дээрэс нь бол яг энэ органик руу ороод ирэхээр ацетатын буюу цууны хүчлэлийн давс бол бүгд уусдаг гэж байна. За ямар ч байсан эхний ээлжинд бид нар бол энэ гурван зүй тогтлыг бол зайлшгүй мэддэг байх хэрэгтэй. За дөрөвд нь бол бид нар 10 дугаар ангийн катионы чанарын аалз дээр үзсэн тэр тунадснуудаа сайн мэддэг байх хэрэгтэй. Жишээлбэл бид нар хамгийн түгээмэл хэрэглэж байгаа тунадас бол мэдээж мөнгөний холоорид, мөнгөний бромид, тэгээд мөнгөний йодид байж байгаа тийм ээ. За дээрээс нь бол барын карбонат, барын сульфат бол маш их хэрэглэгдэж байгаа. За кальцийн карбонат нэлээд их хэрэглэгдэж байгаа. За гих мэтчлийн ийм түгээмэл хэрэглэдэг тунадснуудаа бас сайн мэддэг байх хэрэгтэй гэсэн үг. За ер нь карбонат бол нэлээд их тунадас байгаа. Тэрийг сайн анхаарах. Энд нэрлсэн литий, натрий, калий, аммон бусад карбонатууд ер нь зарим нь усаар задардаг, бусд нь бол дан тунадас байж байгаа. За фосфат бас ихэнх нь тунадас байж байгаа тий. Гих мэтчлэн. За сульфат бол мэдээж бага байна тийм ээ. Барын сульфат, хар тулганы сульфат, мөнгөний сульфат бол бага уусна гэж байна. Бусд нь бол ингээд дандаа уусдаг байх жишээтэй. За гих мэтчлийн иймэрхүү зүй тогтлуудыг мэддэг болсноор бид нар бол энэ төрлийн даалгаварт их амархан хариулт өгнө. За мөнгөний холоорид бол барын хар тулганы холооридоос бус холоорид нь уусна гэсэн учраас энэ 446 дээр дараах нийтлүүдийн аль нь усан дуусах вэ гэхээр барын холоорид гэж хариулчихна. Энд бичсэн 3 зүй тогтлыг мэддэг хүн бол энэ уусах чанарын тухайд бол нэлээд олон даалгаварт зөв хариулах боломжтой. За 447 дугаар даалгавар дараах нийтлүүдийн аль нь усан дуусах вэ? Нитратын давс гэдэл ерөөсөө эргэлзэх зүйл өгөр тийм ээ. Нитрат авсан учраас бүх нитрат усан дууснаа гэдэг мөнгөний нитрат гэж сонгох нь шүү дээ. За тэгэхээр уусах чанартай энэ хүснэгтийг цээжлэхээс илүү эндээс ерөнхий зүй тогтлуудыг нь бол цээжилсэн байх шаардлагатай байх. Тэгэх юм бол илүү хялбар байх нь шүү дээ. За дараа нь 10 градусд байсан 300 г
давсны хансан уусмлыг гүйц дууршуулж 50 г давс гаргаа авчаа гэж байна. Тэгэхээр 300 г уусмал байсан. За тэгээ ууршуулсны дараа 50 г нь давс үлдэнэ гэхээр цаана нь 250 г нь ус гэсэн үг. За ингээд уусах чанарыг бид нар ерөнхийдөө хоёр янзаар илэрхийлж байгаа. Нэгдүгürt бол уусах чанарыг 100 г усанд уусаж хансан уусмал үүсгэх хэмжээ. Хансан уусмал үүсгэх бодисын масс гэж тийм. За бодисын массаар бид нар уусах чанарыг илэрхийлж байна. За хоёрт нь бол бид нар уусах чанарыг 1 литр усанд уусаж хансан уусмал үүсгэх бодисын мойлоор илэрхийлж байна. Агсан түвшиндээ 12 дугаар ангид ороод ирэхээр бид нар дандаа литр мойлтой уусах чанарыг тооцоонд хэрэглэж байгаа байхгүй. Үүсгэх уусмал үүсгэх бодисын мойлоор гэд ийм хоёр янзаар бол бид нар уусах чанарыг илэрхийлж байна. За ингээд бид нарт энэ бодлогын өгдлөөс 250 г усанд 50 г давс уусаад хансан уусмал үүсчээ. 250 г усанд 50 г давс уусаад тэгэд хансан уусмал үүсэх юм бол 100 г усанд хэд уусчиж хансан уусмал үүсэх юм бэ гэхээр 20 юм байна тий. 20. За 100 г ус үрчгэн 50 г давс хаваахан 250 г ус гээд за ус нь устдаа орогдоод ингэж хурагдаад за энэ 100 бишийн 50 250-ыг хураагаад тэгээд 525 дугаараар 20 г давс уусаж хансан уусмал үүсгэн гэсэн. Тэгэхээр бид нар эндээс уусах чанар тэнцүү 20 г давс хаваахан 100 г усаа гэд ингэ бичиж болно. 100 г усанд 20 г давс уусчиж хансан уусмал үүсгэнэ гэдэг. За нэгэнт уусах чанарыг тайлбарлаж байгаа учраас тэгвэл 1 литр усанд хэд уусах вэ гэдгийг нь олъё. Тэгэхээр 100 г усанд 20 г уусаж байгаа юм бол хансан уусмал үүсгэх юм бол 1 литр буюу 1000 г усанд хэд уусдаг юм бэ гэд ингээд олцоход 200 г давс уусах юм байна. За тэгэхээр бид нар нэг ийм болчлоо шүү дээ. 200 г давс нь бол 1 литр усанд уусдаг юм байна гэд олчлоо. Тэгэхээр бидний одоо дараагийн илэрхийлэх уусах чанар бол 1 литр усанд хэдэн мойл юм бэ? Тэгэхээр энэ давс нь ямар давс вэ гэдгийг мэдчих юм бол бид нар энэний мойлыг олсноор 1 литр усанд хэдэн мойл уусах юм бэ гэдгийг гараад ирэх боломжтой. Энэ бодлого дээр ерөнхийдөө давсгээ өгсөн учраас бид нар мойлыг нь бол олох боломжгүй байна. За 455 дахь даалгавар уусах чанарын морийг ашиглан калий хлоридтай уусмлын температурыг 10 градусаас 20 градус хүртэл хүргэхэд талсчин буух давсны массыг олно гэж. За хатуу үтсийн уусах чанар нь температураас шууд хамаардаг. 100 г усанд хэд уусах вэ гэдэг нь температураас шууд хамаардаг. За харин хий төлөвтэй бодисын үед бол уусах чанар температураас уруу хамаардаг. Температур ихсэх тусам уусах чанар нь буурдаг. За энэ нь бол усан дуусан өвчл төрөгчийн жишээн дээр ярьж болно. Мөн одоо газтай ундаг хөрөгчин татгалах эсвэл халуун наранд хадгалах хоёр бол ялгаатай тийм ээ. Халуунд бол хадгалж байгаа тагийн ахын бол шууд одоо газын дээш оргилж гарна. Хөрөгчөнд хадгалж байгаа тагийг онгойлгоход бол баг зэргийн одоо цагаан уур манан савсгаас биш тэгж одоо их хэмжээтэй гардаггүй. Тэр нь халуун наранд нөгөө уусах чанар нь буураад хийнүүд нь дээрээ одоо ялгарсан байгаа гэсэн үг. Хүүтэнд болохоор хийнүүд нь
усанд их сайн уссан байгаа гэсэн үг л тийм. За ингээд бид нарт калий хлоратын буюу калий хлорогын уусгч нарын тухай ярьж байна. За 20 градус тэгэхээр за 20 градус энэ байна. Тэгэхээр 20 градус тэгэхээр бид нар за яг 10 бол арай биш байгаа даа тийм ээ. За хуваараа харах юм бол за хуваар жоохон асуудалтай л хуваар юм байна. 2 нүдийг 10 гэж авч байгаа юм шиг байна. 2 нүдийг 10. Тэгэхээр энэ хоёрын хооронд 10. Энэ хоёрын хооронд 10. Тэгэхээр бид нар 2 нүдийг 10 гээд авах юм бол за уусгах чанар нь 5. За 10 градусд энэ байгаад байна шүү дээ. Энд байгаад байна. Тэгэхээр энийг бид нар яг 5 гээд авах гэхээр 5-аас арай дээр байгаад байна. 20 градус. Тийм учраас энийг хэдүүлээ 6 грамм гээд авчих. За 100 градусд болохоор яг энэ дээр огтлж байна. Энэ 35 грамм. 35 грамм. За ингээд калий хлоратын уусмлын температурыг 10 градусаас 100 градусаас 20 градус хүртэл өргөнө. За энэ дээр 30 35. За тэгэхээр 100 градусд болохоор 100 грамм усанд 35 грамм уусах юм байна. Калий хлороо 3 уусна. 20 градусд болохоор 100 грамм усанд 6 грамм уусах юм байна. Тэгэхээр бид нар энэ 100 градустайгаа уусмлыг 20 градус хүртэл хөргөх юм бол хөргөнө. За хөргөхөд 6 грамм давсан уусмал хэлбэртээ оршино. Уусмал хэлбэртээ. За үлдсэн хэлбэртээ оршино. Үлдсэн 29 грамм давсан хайчхаа гэж тийм ээ. Тэгэхээр энэ хоёрын зөрүү буюу 29 грамм давс халасчихна. Доороо тунхна шүү дээ тийм ээ уусгүйгээр. За ингээд ойролцоогоор бол энд 28 гэсэн хариу байгаа учраас энийг нь зөв гэж авах юм байна. За энэ дээр бас нөгөө хуваар дээрээс нь алдаа гарч мэдлгүй юм байна. Яа гэвэл энэ шугамыг яг хэвтээ тэнхлэхийг зурхтаа нөгөө тэг болон 5-ын хооронд зурцсан юм байна. Тэгэхээр эндээс хуваар бас алдаж харах магадлалтай юм байна л да. Тэгэхээр 2 нүдийг 10 буюу 1 нүдийг 5 гэж үзэл ингээд ойролцоогоор одоо 29 гаргаж болохоор байна. За дараагийнх нь 456 дугаар даалгавар. Калий нитратын уусгах чанар 27 градус Цельсиэд 27 градус Цельсиэд болохоор 100 грамм усанд 40 грамм уусна гинэ. 40 грамм калий ногоор ууснаа. Харин 80 градусд бол 100 грамм усанд 169 грамм уусах юм байна. Уусна. За ингээд 80 градустайгаа 100 грамм хансан уусмал гинэ. Тэгэхээр эхлээд 80 градустайгаа 100 грамм хансан уусмлаа. Устаавсаар нь салгая. Устаавсаар. За тэгэхээр энэ дээр болохоор ингэж байгаа юм байна. Нийтдээ 80 градусд бол 269 грамм уусмал болж байгаа юм байна. Тэгэхээр 80 градустайгаа 269 грамм хансан уусмалд 169 грамм давс байд юм байна. За давс биш калий нитрат тийм ээ.
калий NO3 байт юм байна. Тэгвэл 100 г хансан ус мулд нь хэдэн грамм нь калий нитрат, хэдэн грамм нь ус байх вэ гэдгийг олъё. 100 хүрчих нь 169, хуваах нь 269. 62.8. 62.8 грамм нь калий NO3. За ингээд 100 граммаас хасчих. Хасах нь 62.8 граммыг хасахаар 37.2. 37.2 грамм нь ус юм байна. За тэгээ ус шартай бодлогыг яг зөрөөгөр бодож болно. Гэхдээ бас яг учир шалтгаантай нь буюу сайн ойлгоод бодвол чухал байх л та. За биднэрт 269 г ус мал байгаа. Биш 100 г ус мал байгаа тийм ээ. А 100 г ус мал байгаа. Энэний 62.8 грамм нь калий NO3. Тэгээд 37.2 грамм нь ус байгаа. За тэгээд энэ нь болохоор 80 градусд байгаа. За энэ ус мөлийг хөргөсөн. За хөргөхөөр мэдээж одоо доороо энэ калий NO3 бол талсчихна. Калий NO3 талсчихна. За энэ гол нь өөрчлөгдөхгүй юм юу юм бэ гэхээр уус мөлийг хөргөхөөр өөрчлөгдөхгүй зүйл бол мэдээж ус. За тийм учраас энэ дотор бол 37.2 грамм ус бол байгаа. Ус хөргөхөд бол усанд ямар нэг өөрчлөлт гарах байх нь шүү, тийм ээ. Зүгээр л давсан талсаж байна. За тийм учраас хэдэн градус хүртэл хөргөж байгаа юм гэхээр 27 градус хүртэл хөргөж байгаа. Тэгэхээр 27 градусд болохоор 100 г усанд калий нитрат нь 40 г уусна. 40 г калий NO3 уусна. Тэгвэл энэ савн дотор байгаа 37.2 г усанд хэд уусах юм бэ гэхээр 37.2-ыг өрчих нь 40, хуваах нь 100. 1488 г уусна. 1488 г калий NO3 уусна. За тэгвэл анх нөгөө 62.8 г калий NO3 байсан шүү дээ. 62.8 г калий NO3. За энэ бол анхны ус мөлд байсан. Анхны ус мөлд ийм байсан. За эндээс хөргөсний дараа 1488 грамм калий NO3 уус мөл хэлбэртэй байгаа гэсэн үг. Уус мөл хэлбэртэй йон болцсон байгаа тийм ээ. За тэгэхээр үлдсэн нь хэдий? 62.8-аас хасах нь 1488. Тэгэхээр 4792. За ийм грамм калий NO3 нь хайцсан юм бэ гэхээр энэ бол талсцсан гэсэн. Талсчсан. За ингэж бодвол одоо илүү ойлгомжтой байна л да. За хэрвээ одоо ингэж сайн ойлгохгүй бол яг зөрөөгөр бас бодох арга байна. Тэрийг нь би одоо харуулъя. За зөрөөгөр яаж бодох вэ гэхээр ингэх юм. Энэ за одоо 80 градусд байгаа уус мөлийг 27 градус хүртэл хөргөхөөр 40 г л уус мөлтэй үлдэнэ гэсэн үг л дээ. Яг энд бичигдсэн тий. 100 г усан дээр 169 г давс уусгаад түүнийг 27 градус хүртэл хөргөх юм бол 40 г л уус мөлд одоо үлдэнэ. Үлдсэн 129 г нь калий NO3
таласчин гэсэн үг. Таласчин. За тэгэхээр ингэж пропорц биш болдог гэсэн үг. (269 грамм 80 градусд байгаа уусамлыг 27 градус хүртэл хөргөхөөр 129 грамм калиен ногооруу талсчна. Тэгвэл 100 грамм уусамлыг тий 80 градусд байгаа 100 грамм уусамлыг 27 градус хүртэл хөргөхөөр хэд талсчих вэ гэдэг. Ингээд шууд нэг пропорц бичиж болно. 129 баахан 269. За тэгэхээр 4700-ны 96 грамм гэдэг нь ойролцоол хэрэглэхгүй байгаа учраас нэлийн 48 руу төгч гарч байгаа байхгүй. За ингээд эндээс талсчих калий нитратын массыг бол 48 грамм гэж тооцох нэ. За дараагийн даалгавар нь АБ бодисын уусах чанарын график өгчээ. Графикийг ашиглаад даалгаврыг гүйцэтгэнэ гэж байна. За энэ тасархай зураас нь бол B бодис гэж байгаа. B бодис. Тэгэхээр B бодисын хувьд уусах чанар нь температураас шууд хамаарсан байна. Температураас шууд хамаарсан. Тийм учраас энэ бодисын төлөв бол хатуу гэсэн үг. За гэтэл эсэргээрээ нөгөө тод зураасаар илэрхийлсэн буюу энэ одоо тод зураасаар ихээр А бодис байгааз. Тэгэхээр А бодисын уусах чанар температураас уруу хамаарч. За энэ температураас уусах чанар нь уруу хамаарна гэдэг бол энэ хий юм аа гэсэн. За ингээд B бодис бол хатуу, А бодис бол хий. За дээрэс нь А бодис хий гэхээр энэ гурвын аль нэг нь зөв хариулт болж таарах гэдэг тийм ээ. За эндээс бол нөгөө B нь хий гэж байгаа учраас энийг бол хасчих юм байна. За ингээд CE2-ийн аль нэг нь харах нь. За одоо уусах чанараа харна. А бодисын уусах чанарыг 40 градусд гэсэн. Тэгэхээр 40 градусд А бодисын уусах чанар бол 10 грамм. Харин B бодисын уусах чанар нь 25 грамм. B тасархай зураас тийм ээ. За ингээд А нь хий 10 грамм, B нь хатуу 25 грамм гэд E хариун зөв болж байгаа гэсэн. За дараа нь 20 градус Цельсиэст А ба B бодисуудын уусах чанарын зөрөөг олж энэ температурт А болон B бодисын хансан уусамлын процентын концентрацийг тооцоол гинэ. За 20 градуст. За А бодис нь 100 г усанд нэмэх нь хэд дуустдаг гэж байна вэ? 20 градуст А бодис чинь 35 г уусдаг юм байна. За 20 градуст B бодис нь болохоор 100 г усанд B бодис чинь тасархай зураастай 20 градус. Тэгэхээр 10 г уусдаг. За ингээд энд бол нийтдээ 135 г хансан уусмал үүсэх юм байна. Энд болохоор 110 г хансан уусмал үүсэх юм байна. За тэгээд уусах чанарын зөрөө гэхээр дельта уусах чанар. За ер нь уусах чанарыг бол ингэж байгаа. Уусах чанарыг бол S гэсгээр тэмдэглэж байгаа. Тийм учраас энэ дельта S гэж явчих. Тэгэхээр 35-аас 10-ыг хасаад уусах чанарын зөрөө нь 25 юм байна. Тэгэхээр уусах чанарын зөрөө 25 та гэдэг чинь энэ хоёрын аль нэг нь зөв хариу болж таарах нь. За ингээд А бодисын процентын концентрацийг олъё. А бодисын процентын концентрац гэдэг бол 35 г-ыг хуваах нь 135 г өрчгөн 100. За ингэхээр
35-ыг хуваах нь 135. 26% юм байна. А бодисын процентын концентрац нь 26%тэй гэхээр ер нь бол E хариу зөв болоо явчлаа. За B бодисын процентын концентрацийг олох юм бол 10 грамыг хуваах нь 110 грамм, үржих нь 100%. За ингэхээр бол энэ 9.1% юм байна л та тийм ээ. За ингээд зөв хариу нь бол E болж байгаа гэсэн үг. За дараа нь 50 градус дахь B бодисын 140 г хансан усамлыг 40 градус хүртэл хүргэхэд хэдэн грамм цэвэр B бодис тасчин буух вэ гэж. За B бодисын тухай ярьж байгаа. Энэ тасархай зураастай графикийг ашиглана. 50 градуст болохоор B бодисын уусах чанар нь 100 г усанд нэмэх нь 50 градус шүү дээ тийм ээ. 40 г B бодис уусах юм байна. B бодис уусаад 140 г уусмал үүсэх юм. Хансан уусмал үүсэх юм тийм ээ. За 40 градуст болохоор 100 г усанд нэмэх нь 40 градус чинь энэ гэсэн үг. Тэгэхээр 40 градуст 25 г уусах юм байна. 25 г B уусаад тэгээд 125 г уусмал болох юм байна. Тэгэхээр 50 градустай уусмалыг 40 градус хүртэл хүргэх юм бол 25 г уусмал хэлбэртэй байгаад үлдсэн 15 г нь талсчна. Энэ талсчаад энэ нь болохоор уусмал хэлбэртэй байна гэсэн. За ингээд хариулчих нэ. За дараагийн даалгавар нь 464 дугаар даалгавар тасалгааны температурт 200 г усанд 68 г калий хлорид дуусгасан. Үүссэн усмлын хувьд дараах даалгаврыг хийж гүйцэтгэнө гэж байна. За нэгдүгээр хансан эсхийг бол тогтоох юм байна. За 20 градус гэсэн 20 градус бол энэ. Тэгэхээр 20 градус дуусах чанар нь энэ алхам нь болохоор 5 нүд яваад 10 гэсэн үг. Тэгэхээр нэг нүд нь 2 гэсэн үг. Тэгэхээр ингээд 32 34 гээд явах нь шүү дээ. Энд бол хэд вэ? Энд 34 байна гэсэн үг. Тэгэхээр 20 градус 100 г усанд 34 уусдаг юм байна. 20 градус Цельсист 100 г усанд 34 г уусдаг юм байна, тийм ээ. 34 г калий хлорид дуусаад 134 г хансан уусмал үүснэ гэсэн үг. Тэгэхээр 200 г усанд болохоор 68 г уусах юм байна. Калий хлорид дуусаад 268 г калий хлоридтэй хансан уусмал үүсэх юм байна. Тэгэхээр бодлогын нөхцөлд болохоор 200 г усанд 68 г-ыг уусгасан учраас энэ бол хансан уусмал юм байна. Уусмал. За тэгэхээр хансан уусмал юм байна гэд бид нар одоо эхний даалгавар буюу А1 гэд хариулчих юм байна. Хансан 134 уусдаг учраас 268-ыг уусгах гэдэг бол хансан уусмал юм байна. За калий хлоридын уусгах чанар тэг градуст 28 гэж байна тийм ээ. За тэг градуст 28 бол бэлтгэсэн уусмлын температурыг тэг градус хүртэл бууруулахад уусмлаас талсчиж ялгарах давсны массыг тооцоологч. Тэгэхээр ингээд одоо шууд зөрөөгөр нь бодоо явчих. 100 г усанд 34 г уусаад 134 г хансан уусмал болно. Тэг градуст болохоор 100 г усанд 28 уусна гэсэн. 28 г калий хлорид дуусаад 128 г хансан уусмал үүснэ. За тэгэхээр эндээс харахад 6 г калий хлорид талсчна гэсэн үг. Хэдэн грамм уусмлаас 6 г талсчих вэ гэхээр 134 г уусмлыг хөргөх юм бол тэг градус хүртэл хөргөх юм бол 6 г талсчихна. Тэгэхээр 134 г уусмлыг 20 градустайгаа уусмлыг
тэг градус хүртэл өргөхөөр 6 г калий хлорид талсчж байгаа учраас 268 г усамлыг 20 градустайгаа усамлыг тэг градус хүртэл хөргөхөөр хэдвэ гэхээр мэдээж 2 дахь хийх буюу 12 г калий хлорид талсчна. За ингээд BC нь бол 1 2 гэсэн. За ингээд болчлаа. Дараагийн даалгавар нь калий хлоридын усан дуусах чанар 40 градусд 39 бол бэлтгэсэн усамлын температурыг 40 градус хүртэл ихсэхэд үүсэх усмалд 2 г калий хлорид нэмж хансан усмал үүсвэ гэж. За 20 градусд бол 100 г усанд 34 г калий хлорид уусаад 134 г хансан усмал. Харин 40 градусд болбол 100 г усанд 39 г усан гэж. Ингээд 139 г усмал хансан усмал үүснэ. За тэгэхээр эндээс юу харж болох вэ гэхээр 20 градустай усмалыг 40 градус хүртэл халаасан. Тэгэхэд энэ яах вэ гэхээр ханаагүй усмал болно. За 20 градуст байгаа усмалыг 40 градус хүртэл халаахад ханаагүй усмал үүснэ. Ханаагүй усмал үүснэ. Яагаад гэвэл 40 градуст нөгөө бидний 20 градустайгаа усмал чинь 34 г калий хлорид дагуулсан. 40 градуст болохоор 39 хүрчиж хансан усмал үүснэ. 39 г усчиж хансан усмал үүснэ. Тэгэхээр яг энэ тохиолдолд бид нэр 5 г давс нэмж усгана гэсэн үг. Бодлогын нөхцөл рүүгээ оруулаад бодохоор 134 г 20 градустайгаа усмалыг 40 градус хүртэл халаах юм бол 5 г калий хлорид нэмнэ. Тэгвэл 268 г усмалыг 20 градустайгаа усмалыг 40 градус хүртэл халаахаар хэдийг нэмэх юм бэ гэхээр x тэнцүү 10 г калий хлорид нэмнэ гэсэн үг. За эндээс D нь бол 10 гэсэн үг. За дараагийн даалгавар нь анх бэлтгэсэн усмалын процентын концентрацийг олоорой гэж. За тэгэхээр энэ бол C хувь тэнцүү 68 г калий хлорид грамм калий хлоридыг уусгасан усмалын масс нь болохоор 268 г усмал байгаа. За ингээд өрчгөн 100. Тэгэхээр 68-ыг хуваах нь 268. 25% усмал. За 25.4. 25.4% усмал гарч байгаа. Тэгэхээр FG нь бол 25 гэдэг болж байна. 68. За хамгийн сүүлийн даалгавар нь анх бэлтгэсэн усмалд 32 мл ус нэмж шингэсний дараа усмалын молын концентрацийг олно. За энэ дээр нягтын 1 грамыг хуваах нь миллилитр гэдээ үзчихнэ. За тэгэхээр 268 г усмал дээр усны хувьд бол 32 мл гэдэг чинь 32 г шүү дээ. Ингээд 300 г болчих юм тийм ээ. За 300 г усмал үүсэх юм бэ? 300 г усмал. За энд нягт гэдэг бол усмалын массыг хуваах нь эзлэхүүн. За эндээс эзлэхүүн гэдэг бол нягтыг үржих нь масс. За тийм учраас
300 г осмол гэдэг бол 300 мл буюу 0.3 дециметр куб осмол гэсэн. За ингээ осмолын эсэлгүүнээ олчлоо. Одоо нөгөө кали хлоридын мойлыг олно. Мойлын концентрацийг олох ч учраас за 68 г кали хлоридыг үржих нь 1 моль нь 74.5 гэлээ тийм ээ. За 74.5 г. За ингээд грамтайгаа оролдоод за 0.9 моль. 0.9 моль кали хлорид гэсэн үг. За ингээд мойлын концентрацийг олох юм бол 0.9 моль уулсан байсан 0.3 дециметр куб осмол байгаа. За ингээд 3 молийг үржих нь дециметрээс өрг 3 гэд мойлын концентрац марч. Тэгэхээр H нь бол 3 гэсэн үг. За дараагийн даалгаврын энэ устдаа давсны уусах чанар бас H дээр орж ирж исэн тохиолдол байна. 30 градус температурт кальцийн хлоридын уусах чанар 50.1. Түүний тас давсны уусах чанар хиттэй тэнцээ байх гэж. Тэгэхээр яг энэ дээр бол нэг ийм асуудал байгаа юм аа. 100 г усанд усанд 50.1 г кальцийн хлорид уусаад хасуу осмол үүсгэнэ. Хасуу осмол үүсгэнэ. Тэгвэл ингээд 100 г усанд кальцийн хлор 2 моль устай буюу энэ талас давс хэд уусах юм бэ гэж асуух. Хэд уусах вэ гэж асууж байгаа. Тэгэхээр гол нь нөгөө нэг энэ 100 г усан дээр энэ талас давсны найрлаганд байгаа ус нэмэгдэх гээд байгаа байхгүй. Тэгэхээр л яг цэвэр давсныхаа уусах чанараас ялгаатай болчихно гэсэн үг л дээ. За тэгэхээр уусах чанар нь хэд уусах нь мэддэхгүй байгаа учраас ингэчих юм. Эндээс X моль ууснаа л мэдчихэ. Миний уусах чанарыг X моль уусна. За гэх юм бол нийт кальцийн хлорид нь болохоор 111 X болоод ус нь болохоор 36 X болох байхгүй. Энэ бол кальцийн хлоридын масс X моль уусна гэдэг үзэх юм бол энэ болохоор усны масс. За одоо ингэж байна. За ингээд эндээс X моль уусна гэдэг чинь 100 г усанд X моль ууснаа гэж үзэж байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр нийт усны хэмжээ бол 100 г дээр нэмэх нь нийт усны хэмжээ 100 г дээр нэмэх нь 36 X болно гэсэн үг. За түүн дотор байгаа нийт давсны хэмжээ бол 111 X болно. 111 X грамм давсал орж ирнэ шүү дээ, тийм ээ. За тэгээд энэ бол ус. Энэ бол кальцийн хлорид. 100 дээр нэмэх нь 36 X усна 111 г X кальцийн хлорид уусна. Харин 100 г усанд бол 50.1 г усна. За ингээд энийг бодох юм. За энийг бодохоор ингэн тийм ээ 111,000 болох юм уу? 11,100 X тэнцүү 5,000 нэмэх нь за 50.1-ийг 36-аар хөвжүүлэх юм байна. 1803.6 X бол. За ингээд энийг уршин оруулчих юм байна. Уршин оруулаад 11,100-аас асчих юм. Тэгэхээр 9,296.4 X тэнцүү 5,000 болчих. За эндээс X тэнцүү.
5,000 гарыг хуваах нь 9,296.4. За тэгэхээр ойролцоогоор тэг зууны 54 майл гарч байгаа байхгүй X нь тэг зууны 54 майл. За тэг зууны 54 майл кальцийн холоор 2 майл устдаа давснаа гэсэн үг. 100 г усан тийм ээ. За ингээд энэнийхээ одоо массыг олчих. М кальцийн холоор 2 майл устдаа давс гээд тэг зууны 54 майлыг үржих нь 1 майл нь 147 г юм байна. За ингэхээр 79,22 г гарч байгаа. Кальцийн холорид нь ийм грамм кальцийн холорид 2 майл устдаа давсна 100 г усан дуснаа. За ингэж тооцоол майлаар тооцоолвол яг энэ бол 79,38 гарч байгаа юм байна. Ер нь бол яг ингэж тооцоолохоор. Тэгээд эндээс бол 79,22-тай хариугаа сонгоно л доо. За дараагийн даалгавар нь уусах чанарын үржүүртэй даалгавар байна. Тэгэхээр бид нар 12 дугаар ангид үзэж байгаа. Муу устдаг нэгдлүүд болон сул хүчлийн усан усмал толгойд тэнцвэр тогтдог диссоциацийн процесс. Усан усмалдах одоо ион болон задрах энэ процессд нь бол тэнцвэр тогтож байгаа. Тэгэхээр мөнгөний фосфатын хувьд бол үл устдаг давс. Тийм учраас усан усмалд нь мөн тэнцвэр тогтно. За мөнгөний ион усмал хэлбэртэй өснө нэмэх нь фосфат ион усмал хэлбэртэй өснө. За тэгээд энэ бол тэнцвэр тогтно гэсэн. Мөнгөний өмнө 3 тавьж тэнцвэр тогтож байгаа. За эндээс бид нар энэ муу устдаг нэгдлүүд буюу одоо бидний альгаар тунцсны уусах энэ процессын тэнцвэрийг бид нар KSB буюу уусах чанарын үржүүр гэж за ийм одоо нэр томьёогоор илэрхийлж байгаа. Уусах чанарын үржүүр. За уусах чанарын үржүүр нь бол энэ уусмалд байгаа ионуудын концентрацийн үржүүртэй тэнцвэр мөнгөний ионы кубыг үржих нь фосфат ионы концентрац гэдэг. За ингээд илэрхийлчихье. Өөрөөр хэлбэл уусмалд байгаа энэ ионуудын үржүүр уусах чанарын үржүүртэйгээ тэнцвэр болох үед энэ уусах процесс буюу диссоциацийн процесс тэнцвэр тогтно гэсэн үг. За ингээд бид нарт давсны уусах чанарын үржүүрийг уусах чанараар илэрхийл гэж байгаа. За тэгвэл энэ давснаас S хэмжээтэй уусна гэх юм бол энд 3S үүснэ. Энэ дээр яах нь S үүснэ гэсэн. За ингээд одоо орлуулна. Тэгэхээр 3S-ийн куб үржих нь S гэсэн. За 3S-ийн куб гэдэг бол 3S 27S-ийн куб. Тэгээд S-ээр үржүүлэхээр 27S-ийн 4 зэрэгт гэсэн. За ингээд бид нар яаж ийнө гэхээр уусах чанарын үржүүрийг энд бол уусах чанарын үржүүрийг уусах чанараар илэрхийллээ. Уусах чанараар илэрхийлсэн. Одоо тэгвэл дараа нь бас нэг ийм асуудал байгаа байхгүй. За KSB гэдэг бол 27S-ийн 4 зэрэгт болчлоо. Одоо эндээс бид нар уусах чанарын үржүүрээр илэрхийлэх гэж бас асуудал байна. Уусах чанарын үржүүрээр илэрхийлэх. Үржүүрээр илэрхийлэх. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ тэгшгэлээс бид нар S-ийг олоо гэж байна. За S-ийг олохын тулд мэдээж 27-гоо бол нөгөө тийш нь гаргана. Тэгэхээр KSB-г хуваах нь 27 болно гэсэн. Одоо эндээс S-ийг олохын тулд хоёр талаас нь 4 зэргийн язгуур авах. За ингэхээр
S тэнцүү 4 зэргийн язгуурдаар KSP-г хуваах нь 27 болж байгаа гэсэн. За ийм хоёр зүйлийг ямар ч хэлсэн чаддаг бах шаардлагатай болж байгаа. Тэгээ одоо бол нэг 12 дугаар ингээд энэтэй холбоотой тооцоо үздэг болсон учраас ийш дээр бол бас тооцоолох юм орж ирэх л байх л та. За тэгвэл ингээд илэрхийлчих юм бол зүгээр өгдлөө орлуулах бол асуудал биш шүү дээ, тийм ээ. Гол нь энэ уусгах чанарын үржүүр болон уусгах чанарын хамаарлал гаргах нь чухал асуудал байна. Тэгэхийн тулд KSP-г ионуудынхаа концентрацаар үржүүлж бичиж байгаа л тэгэл тэрэндээ уусгах чанараа оруулж гэсэн. За 470 мөнгөний сульфидийн усан осмолт уусгах чанар нь S байдаг. Түүний уусгах чанарын үржүүрийг энэ томьёогоор илэрхийлдэг. Тэгвэл уусгах чанарыг уусгах чанарын үржүүрээр илэрхийлнэ. Яг саяын миний сүүлд хийсэн даалгаврын тухай юм дэрэгдэж штэ. Мөнгөний сульфид бол муу усдаг нэгдэл усан осмолт иончлогдох процесс нь бол тэнцвэрийн процесс байна. За ингээд энд S уусдаг гэвэл энд 2 S үүснэ, энд S үүснэ. Тэгэхээр KSP нь бол мөнгөний ионы концентрацийн квадрат үржих нь сульфид ионы концентрац юм байна. За ингээд орлуулахаар 2 S-ийн квадрат үржих нь S болно. Ингээд энэ 4 S-ийн куб болох юм байна. За эндээс S кубыг олно гэхээр KSP-г 4-т хуваах юм байна. За эндээс S-ийг олно гэхээр 3 зэргийн язгуурдаар KSP-г хуваах нь 4 юм байна. За ингээд зөв хариу нь бол А юм байна. Тийм ээ 3 зэргийн язгуурдаар уусгах үржүүрийг хуваах нь 4 байна. За ингээд дуусах чанартай энэ бүлэгсүүдийн бодол тайлбар боллоо. Энэ бүлэгсүүдээс асууж тодруулах даалгавар байвал комент хэсэгт нь үлдээгээрэй.